Сай би муу санаа гаргасан бол шахаад унгахад. Hey yo, you what's up guys? TJ Ben. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр яг өмнөх чатагийн бичлэгийн үргэлжлэл бичлэгийг шууд та нарыг хүлээлгээд явах уу гэж бодоод оруулахаар шийдлээ. За тэгэхээр өмнөх хэрэг бичлэгийг үзээгүй бол яг одоо ороод үзээрэй. Энэ дээр би линкийн аль дээр ч юм дээр нэг дээр нь гарчна. Тэгээд линкийг олж үзээд харин бүх бичлэгийг үзсэн бол хэдүүлээ өнөөдрийн хон сонирхолтой нэгэн бичлэг үгэ орцгоё. За. Уинквэсээ бо шууд. Ихгүй ята бач. Зивсгээ гарахаас өмнө юустай ш. Эмэр зүхээр шууд гусааш. За за ногоноор чи явъя. Каза. Ай, ой ногоноор чи явъя. Чи ой. За энэ авьтаа нэг машин олох уу? Оо энэ чиний машин юм уу? Тийч. Эй, намайг аваад яв. Үгүй ээ. Яач юу? Оо чи намайг аваад яв. За. Яг гэдэг бай, соогооч. За. Яа. За, би цагтаад таш шүү. Оо, би соосоога дараа хэлэх юм байна. За, Лестер, би Лестер чинь ээ. За. Юу вэ? Бэрдлэн болгаалнаа. Йоо, яа, яа таарэ. Йоо, ямар юу биш үү тавьж байгаа юм уу? Хаана юм чи? Ой, ой. За, sorry. Бэр бэрдэл юм бол алнаа гэсэн, бэрдэл юм бол унаа гэсэн. Йоо, зөв гэдэг би баг өнөдр анх удаагаа яг энэ номш гэж. Уу, энэ хэвээр машин дуун дээрэл явах хэрэгтэй. Чинэ одоо жолооны багц одоо Богдан. Тэ маш их. Хөө натро бодсна чи нөө. Officer down гэнэ хүчи болооч э бүдүүлэг юм бэ. Хөө сайн наач надруу ихэж буутсан шүү дээ. Үүшээ болооч. Хатаа өөрөө бодоод. Гур од модтай хүнд хэрэг хүндрэлээ хөөе. Та Лестерд нэ. Лестерд цэцсэн шүү дээ дөрөө. Замаар. Оо энэ гүр I believe I can fly. Чи яагаад зүгээр гарчиж болдгоо бэ ёо? Өөртөө энэ арай. Ингээл гоё гоос тээ. За. Би бооч ёо. За, кац. Ой. Ди ямар мохон би ёо. Ее. Яа, дэлбэж амжилсангүй. Фасилитер гоо орчлаа хоёо. Ашгүй дээ ёо. За. Хүш намайг оруулаач. Э цагтаа нэг тийм ирээд байна ой. Оруулаач. Оо хүш юм. Яа. Аа би чиний амьд урах юм да TJ юм. Хамаг цагтаа нартай хамт яаж хайчаад. A few moments later. Чи утсан дээр чи ирсэн байгаа юм да шууд ороод. Утсан дээр даа. Касуга тайж ирээд дүүчээд. Жи энэ нэг сум бүр наваа нэвт гарцсан юм бах та. Аа хараачгүй юм. Чи хайчва. Урдаасаа нэг хойноос нэг. Энд дэж. Каса гүртэл хойлоо. Оо ирчлээ. За окей. Шууд цаавцгай. Яа, Джоник ах ээ. Абаа ээ. Гуруулаа. Нэг юм яг тас марцсан. Юу? Стеко. Грус армор аг. Яаж шүү. Шинэ армор зардаг лөө. Энд армор зарахгүй. Ээ. Атал ганц армор ахгүй. Стека дүр гэдэг. Миний аимч бүрмш вэ. Ортос энэ хоёроос нэг сум орж гараад.
За зөө хөргөл төр армор цахиланд гэж авах байх тээ. Угаасаа өөр ороход армор авдаг үстэй. Ганцхан л авна штэ тэр чи. Гэтэ уртаас за за зүгээрээ. Надаа бууга. Надаа буу. Бонэн сон бүрээ юм уу хөрх юм. Бага хоо нэг ганц өөр юм гэсэн. Чи яагаад байгаа юм бэ? Хүний үйл хөдөл өөрөө нэлтгэдэг гэж байгаа шүү дээ. Тэр. Вот казаад гэсэн шууд аа. Аа. Йоо. За тэгвэл тийж аа энэ бай. Юу? Намаа төчхөр авчихсан. Надаа мөнгө. Тахгүй л дээ. Юу арай? Компьютер юу арай? Ас. Аа. Хай. Энд одоо хичнээн шиг дэлгэцэн байна. 1 2 3 4 5 5-аар. Ой, залуу байна. 1 2 3 4 5 6 7 8 9-ийг нэхэр чинь. Паа 45 шиг зургтв шин. Эсэ тэрийн тэгээ тоолол байждаг нэр. За. Хэдүүлээ юугаараа яатсан те? Яатсан. Нөө нэг галын машинаар болвол хүмүүсийг болвол угаалсан шүү дээ. Машин угаагаад угаагаал өвцсөн. За, галын машинаар яатсан. Одоо ингээд. Оо, энэ чинь файнал биш, сетап юм биш те? Оо, би чи ингээд дуусчих гэж бодоодсон ч юм. Энэ чинь сетап биш шүү дээ. Оо, хөөх юм. Залуу мэн. Залуу мэн. За би ямарцсан фу 12,000 12,000-аар сум авах юм биш үү? А бас л стил стап юм байна те. Тэгэхээр энэний дараагийн бичлэг дээр энэ даалгавар нь яг бүрэн дуусах нь. Би хэлмэргүй байна. Би зөвхөн таандар судал хэлмээр байна. Йоо йоо ноо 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 ёо 50,000-аар сум авах чинь юу? Хамгийн мөнгөө сум нь үрд дуусах. За 2-1-ээр өгч. Дээр гүшиг яч байлах. Та нөгөө талд орч би ганцаараа тоо хоёул. Итгэлтэй байна уу? Итгэлтэй. Чамд 5 секунд болчлоо. Окей, ready. A few moments later. Ми касогийн өвсөн олгоноос юунаас гараад ирсэн баг. Харин тий. Касо чи гарангуудаа зогсож байгаарай. Чиний маскны цаанаас яаж өсчих гараад ирсэн? Чиний маск. Юуний маск нь чинь вэ? Аа, одоо харагдахгүй нь, одоо харагдахгүй нь. Аа, тийм. Сайн яг харагдсан тоо. За за, за энэ яадаг даалгавар вэ? За энэ нэг энд 3 машин байна. Stromberg руу орох юм. Оо. Оо. Би голлогтой суулгаш. За би ортлогтой суулаа. Би цагаанд нь суунаа. Аа. Гурлаа зэрэг. Каса гарда бот. Сум нэвтэрдгөө машин байна за. За. Йоо, энэ хоёр бүр ажиллаж дайрлаа. Яах юм? Барай үртээ яах юм? Яах юм? Уралдах юм уу? Яах юм? За уралдах дондтэй. Яг ажилхан машин ч одоо чинь скил харагдсан. Машин машин ч нэрээ зэвсэгтэй шүү, тэ. Маус хоёроо дараад буудна. Эй. Эйлэг таны машин ч сумны хамгаалалттай, тэ. Шалгаад үдчихв. Аа, тэгээ. Тэг агаан чи ямаг урд орсны дараа нэг сайхан тагдаг бооч таа. Би урд ч арахгүй. Ээ оо. За урал. Ее. Яс гоё. Яа. Сай би моо санаа гаргасан бол шахаад унгахад. It was at this moment that he knew. He fucked up. Дөрөнд дуу. Замаа товчилчлаа хоёр. Хөө ямар хурдан яваадаг вэ таарч скил гэсэн үү яа. За. Тэгвэл бүх аргаа хэрэглэх юм биш үү? За, за, за. Машин машин чинь эсгүй те. Явса. Репатра хийчих шүү. Ай тек минигэ. Юу мөргөл хийсэн юм? Одоо маач та Сандерс таа өгчээр л мэдэн дээ. Баст нь бол Сандерс мэдхгүй хүмүүс бас байт юм билээ. Тэ Сандерс дээр бол энэ код нод байдаг.
Оо, энэ хоёр шиг баригдахгүй юм байна л та. Энэ касаг би бүр Виса яалтчгүй тэрэн дээр бүр амар яачлаа. Балаа онгол хийчтэй. Шат хийхгүй. Балаа юу хийчлээ? Балаа онголчлоо. Оо, найлна хажууд л өрж өнгөрч байгаа юм да. Саяны нэг цагаан. Ээ, чи урд гарцсан аа, тийч ээ. Юу байна да? Шак яг наад өгч хэлсэн чинь миний талаа дээрээс нэг л юм орж ирлээ. Дагдаг бууж. Яг наад чин зөв тийч ээ. За, айл нэг ботон касах урд руу ороч. Айл идэ орцоо. Айлу. Хоёр чи ямар баригдсан юм бэ? Замзай түүэн ландар югаар нь дутх юм. Аа. Түүэн салта юугаар дутх юм? Түүэн сигна түүэн дэси. Түүэн. Би шат фороо яваад өглөө. Йоо, хүш. Oh no! No! Fail is real! Fail is real! Яг хоёлаа энэ цаатаа хөдлөх юм яах вэ? Гэтэ угаасаа ард түмэн ам мэдэндээ тийч хитэч мо машин замаар явдаггүй гэдэг. Оо энэ хоёр бүр алга болчихлоо. Асай зэрэг буудсан хоёлаа сая. Халтаач ээ. Дон дон гарцнаа чин мо бот чин яа чва яа замарагас бензин аваадах ээ би чи буугаад гар бууж баачаад орч ирч хийчихвэ гэдэг юм колод дэлдэрчихвээ сая үнгөө бензин аваа гэсэн чи өгдөггүй тэгээд за ах нар минь би ирлээ за яа яа би ер нь бол хүмүүст яаж машин бус замаар жолоодох вэ гэдгийг үзүүлэлээ л тээ Юу сайхан. Өөрөө дэлгэрчихсэн. За за энэ мислэг ер нь болоолаад машин гана гаргая юу. Destroy the convoy гэнэ. Оо. За урд манай найзад авах шүү дээ. Гэтэ муу найзад юм шиг байна. За хампанаа тэгээд найдал. Муу найзад байна. Бүгдийн устдаг. Хоёр өндрийг дууд налах юм босго. Оо. Та нэг сэтгэр гонсон шүү. Дахиад нэг сэтгэр явж. Би нэг сэтгэргүүдийг буудна. Хоёр нэг сэтгэр гонсон. Аа. Сооч. Уу, энэ ч өөдөөс буудсан аа. Би замдаа таарсан бүгдийн өстө. Тэгээ зүгээр энгийн машин цэвэлдэж чигэл хэрэгтэй. Бай эдэр ч гэсэн эдэртэй хамт явж байгаа хамсаад нот юм. Оо энэ сумнаас буттаад явчихтай. Энэ мо дурак буудаад байсан шүү. Наад мого устдаг. Йоо би. Би ямар хойн яваад байна. Хамгийн дууслаа. Хөөе дууссан уу? За одоо нэг дуусчлаа. Би нэг хоёр нэстэг дэрэг л унглаа. Йоо, би бүр зүгээр таарсан бүгдийг нь алга. Энэ юу? Аа, энэ машинуудыг таа дуустгасан юм уу? Оо, энэ чи гингөө машин. Касах хажуу талын сум өнгөрч байгаа харагдах юм да. Касах ийш. Яг миний таарч хэвлээ. Оо. Почин давлаараа дөө замнаас итэрсэн. Воо. Наад мог устдаг. Ох хөө мөө арт амар аваа. Пууч гар буул аялнах таатай. Оо, наатлих нарай. Хаан дахиад хоёр агаад юм шүү. Говц өө нөгөө газар л байх хэрэгтэй юм шүү. Наат чинь ботнод гарч иж дуусах байгаа. Дуусахгүй юм шүү манайха. Угүй ээ би бүгдийг нь алж санаа амар. Оо иш ирэг гинэ. Наша наша. Наша. Үе чи ой. Өвчтэй хөөх. Хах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 ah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 
Биш хайш яваа та. Тайм. Энэ цусны нүрэгч юм бол энэ. Биш хайш яваа та. А энийг ингэж явах юм уу? Хуу. Тийм ээ. Яах вэ одоо? Эч одоо надаар. Уу, трансформерс болчлоо минь юм шиг. Вау. Уу. Трансформерс. That's why the same minds. Yeah, yeah, ee. Би ч усан дор удаан амьдрахгүй юм шиг байна. За, энэ тэр map дээр харж байгаа улаан юм уу дээ шүү дээ. Аа, надад яа. Би ч энэ усан дор яг явж чадахгүй байна. Чи намлаг кроё ёо. 8 таваараа. За, хэлэн тэгтэл. Биш, гэтээ миний талаар go to plate b гэж шал өөр юм гарч идэх юм. Тийм үү? Бич та хоёр тэр дээр ночсон би яг очих юм шиг байна. Та за та хоёр хүлээж бигээс тэр дээр ночоо тий ачсан газар тань. Миний болохоор бүр ийшээ заагаад байгаа байхгүй. Map дээр харж байгаа хоёр нам. Харж байна. А битэр чинь нэг team штэ. Оо тий штэ. Би та хоёрыг дагаа нэмэрсэн ш. Миний өгсөн одоо болоо миний өгсөн заа юу. Чи одоо бол өгсөө. Тийм бай чи юу юм бэ? Цаава. Би ч өөрөө достоор team болсон штэ. Тий штэ. Таарик дага нэмэрцөө. A few moments later. Дугаараад яа сүртэй. Оо битэр бол нөгөө нэг юм юу хийдэж штэ. Нөгөө шумбагч хөлгүүдийг нэг устгадаг тим нэг юм тесрэх бөмбөг өгдөн штэ нэг юм. За. Юунаас одоо миний нөгөө facility нөгөө нэг арзгар нэг юм байдэн штэ. А за тий. А надад ч гэсэн sea mine гэдэг нөгөө усан доогор шумбдаг майнуудыг усан доотдох майнуудыг устгах гинэ. Энэ аваад манай нөхдүүд усан шумбагч явуулах гэдэг юм байл та. Тэгээ маний дээр тэдрийг устгуулах гад байгаа юм шиг байна. Бихт эдрэг устгах байдгаа өөрөө нэг онгоц машина золлоод чадахгүй байна л та гэдэг. Тэгээ зүгээр дээ. Нали тийш байна. За. Нэг устгах байна. Чамд хит тоо байна. Тэр 10-аас 7 гинэ. За надаа бол 10-аас 1 гинэ. Тэ зүгээр дээр би бүгдийг устгах гэж байна. Над тэтэг. За 10-аас 2 боллоо. За газу чи над руу овчих би нөгөө төрөө явъя. За. Би өөрөө энийг очиад мөргөд үтчихвэл би дэлбэрч байх та тийм ээ. А тийм ч шууд гээд. Тийм нэг юм ээ. Үу. Үй. Энд чи мангар том Ох шумбагч байж штэ хөөе. Шумбагч байна уу? Чи шумбагч байна. Наадханд чи замын цэвэрлж өгдөө юм шүү дүүлээ. Яах. Яа, усан доогоор юм. Вау, скан хийж штэ. Скан. Тэр юу та скан хийдэг. Би скан хийж би тэр энэ би энэ зүгээр нэг майнодтай тулч гэдэг нэц. Нөгөөдөл над руу штэ арих юм л та чаас. Дайрвал чи дуусаа. Дайрвал би дуусаа. Саяс ч баах улаан юм харагдсан чинь норон хүтээр гал яс. За илүү одоо тийм. Гон на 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 на. Е. Үр хөдөлтөл. За битээр билээ. Болцсон. Ямаа ичлээ. Чи юу жийн? DJ. Нөгөөд нэг майнод ягаал нэг нэг нь төгвөл. Хит дутаа байна. Одоо нэг гайгүй 17. Үш, цагтай байна. Битэрт минут 6 секунд гинэ. Тэр яах вэ? Тэр 70 дууссан юм уу? Битэр нэг юм скан ихе дууссан. Чам цаг байгаа юу, баггүй юу? Надад цаг байхгүй. Баруун дорчин цаг харагдахгүй байна уу? Үгүй. Аа, болчих шиг байна шүү. Одоо энийг энэ гой машин амрагчих юм шүү. Аа, хин дэг үү. Хит тоон чам тийж. Одоо ганцхан. За найс. Бүтээр нэг газар л явах юм шиг байна. Тэг би ластага амар тулаад ирчлээ. Өөр ингэж тойрж явах. Алиада map доор байгаа юм зү та. Оо тэр доор биш. Энэгээр хоёул ингэж тойроо тийчээр хальт дөхөж явах уу? За тэгье. Цаггүй юм чи бас гайгүй л хөтэ. Онлоод. Галал. Аа. Сэрэгтч явж юм уу? Сүртэй харагдаж байна. За одоо надад нэг хитэн газар очиж скан гинэ. Хойд скан чинь. Би тэр тийш явах нь
буруудч үл яа. Харин тий, тий. Тий. Одоо ер нь жоохон save бай. Scan wreckage гэв. Би одоо яаж scan гэв. Үгүй нөгөө нөгөө газар очиод байж байгаа. За тий. Бичээрэй. Биш наача одоо хамраасан ингэдэг нэг улаан scan гэж байна. Тий, сая харин. Тэнгүүч хажуудал чи scan гэж гүйж байгаа заяо. А би тэр энэ area дотор аа тийм шүү дээ. Ваа. Йоо энэ машин чи ямар гоё универсал машин бэ үе. Scanд нь сум явуулна, машин ган. Тэгээд усан доогоор харим байгаа юм би. За нисчүүл тэгээд жижиг явуус тэ. Одоо нисчүүл тэгээд UK. Яа ингээд 70 хажуугаар явж чи хажуунаас гид нэг юм гараад ирэл яах вэ? Энд баахан сүүрцсэн хөлөө онгоцод одоо маш шүмгч одоо. Тэгээ дотроос нэг хар авцтай хүн гарч ирсний өөдөөс нэг зураг дарсан чи бүгдийг нь мартаанас те. Нүгдхэн тунгын нөтөөлж дараа те. Тэгсэн чи би хим бэ? Болцгорын. Би хаан төрөө вэ? Хайр юу чинь? Битэр өрг дээр гарцсан нэг энэ ч нэг зугаалж байгаа юм ихтэйг л дагаал найрч гал. Чи аргацсан хоёр биш үү? Нарч гал энэ. Би энд нэг улаан цацрага тараасаар л. Би нэр өмнө эффекттэй тарааж байна. Энэ хөрх юм бор юм ачаас. За, delivery Stormberg drop off гинэ. За одоо энийга хөргөж үг гинэ. За хөргөж өгтөр жигг нэг уралцчих уу. Сайн үл зүгээр халаад байсан. Би зүгээр л дугуйга халаахыг хүссэн. Юу вэ? Хөргөж өгдөг газар юу? Маш өрөдрэй. Та хөргөж өгдөг газар хэлсэн юм уу? Тэр ойрхон байна. Яг хажууданд байна. Би уралдая. Аливаа Transformers мэн аа. Э чи одоо дарсан уу? Оо дарлаг авах. Оо. Аа, тойрын машин чи ямар гоц юм. Гэр ин тээ. Тоххоо. Яг хөө тэ тулаанд их оролцсон би л юм да. За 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 ла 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 ла. Амаа хүлээ. Яа. Ой, хайнас ямар амар тийм дайрал тэрэгнэ. А за за энэ зогсох юм байна. Маш бага хүлээ гинэ. Так тэгээд өнөөдрийнхөө даалгавар маань нэг юм хүү өнгөндөрлөж байна. Тэгээд ямар ч гэсэн усан доогоор шумбаад нилээ. Сонирхолтой байдж өнгөрлөө. За тэгэхээр ямарсан би болохоор энийг ингэж саяны даалгаврыг би яг үндсэн даалгаврын байгаад дуусчих واخ гэж бодсон боловч үгүй юм байна. Дахиад цаашаа нэг суврал явах юм байна. Тэгээд ямарсан ч тагийн энэ яг одоо бидний бийлүүлэлт байгаа энэ даалгаврын суврал цаашаа үргэлжлэх байгаа. Тэгээд дараагийн бичлэгийг нэг удаахгүйгээр оруулна гэж амлаж чадахгүй ч Энд юу гэдэг ёо тэр хүн сифор тавьчихлаа шүү дээ. Үй. За дуус дуус ид шатрахстай бол шатыг гэдэг шиг. За тэгээд ямар ч байгаан гой гэрл гэрл ингээ гой чимээ гарч байгаа. За ашиг ашиг. За тэгээд нэг тиймэрхүү энэ тэгээ манай хоёрын та хоёр хөдөлгөөнгөө зогсож байгаа та хоёрын доор чи инстаграм хийж байгаа тий. Нааша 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 өрөдөр жоохон нааша тийхгүй л гурал аим өрөгдөв шүү. Ээ миний машин ч болно. Ээ гэрл гараад. За. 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 Зак тэгээд ямар ч одоо яг доор доор бид нар өөрсдийнхөө инстаграмуудыг тавьсан байгаа. Тэгээ ороод хэрэв фоллоу дарж амжаагүй л яг одоо фоллоу дараарай. Тэгээ бидний яс өдөр тутмын амьдралын талаар мэдмээр байвал фоллоу дарж болно. Зак тэгээд нэг тийм хүн дараа дараачихын сонирхолтой бичгэд дуулцгаая. Тэгээ бас стрим хийх байгаа шүү. Зак тэгээ дараа дараачихын бичлэг дуулцгаая. Түр баяртай. Тийч байлаа. Peace out. Эп.